Томо болон томо төс төвчний идэвхжилтийн үе эхэлж байна. За энэ хүрээнд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн ээлжид хуралдаан боллоо. Хурлаар нийслэлийн эрүүл мэндийн байгууллагын үйл ажиллагааны талаар хэлэлцэж, ачааллыг бууруулах чиглэлээр хэрхэн ажиллах талаар тэргүүлэгчд саналаа иллээ. Одоогоор томоогийн вирус илрээгүй байгаа. Төрлийн вирусын гаралтай томоо төс төвчний тархалт илбэг байна. Энэ хүрээнд эмнэлгийн ачаалч нэмэгдэж байгаа бөгөөд нэмэлтээр ор дэлхэн үйл ажиллагаа явуулж байна. Нийслэлийн хэмжээнд хүүхдийн 977 орыг ажилуулж байгаа бөгөөд томоогийн өвчлөлтөд холбогдуулан нэмэлт орыг үе шаттайгаар дэлгэн одоогоор 1486 орон дээр томоо төс төвчтэй хүүхдийг хэвтүүлэн эмчилж байгаа талаар мэдээллээ. Хүүхдүүдийг эмнэлгийн коридор шалан дээр хэвтүүлсэн эмчилсэн тохиолдол өмнөх жилүүдэд олон гарсан. Харин энэ жил хүүхдийг шалан дээр хэвтүүлэн эмчилсэн тохиолдолд тухайн эмнэлгийн байгууллага хариуцлага хүлээнгээд нийслэл эрүүл мэндийн газраас тодтоглоо. 1.2 шалан дээр хэвтэж байсан ганц нэг зураг бол явтгаа. Тэр бол өнгөрсөн жилүүдийн зургийг бас зарим хүмүүс одоо тавьж явуулдаг. Зүгээр одоо бол хэрвээ одоо шалан дээр тусламж үйлчилгээ үзүүлэх юм бол тэр эмнэлгийн байгууллагын удирдлага өөр хариуцлага өгөхөд ийм чиглэлийг бид нар өгсөн байж байгаа. За тэр яг томоо төс төвчний дэгдэлтийн үед бол үнэхээр хүүхдийн ор хүрэлцдэг. Дээр нь бид нар насан туршидтай орыг хүүхдийн оронд шилжүүлж ажилладаг. Одоо ер нь бол төлөвлөгөөгөр бол нэг 496 орыг хүүхдийн оронд шилжүүлж ажиллах төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. За мөн нөөц орон зай гэдэг нь одоо эмчлэрийн өрөө зарим сувлэгч нарын өрөө үйл ажиллагаа явуулдаг. Энэ өрөө тослогыг бол хүүхдийн зөврийн ор тавиад тэнд бол эмчилгээг эхлүүлдэг байгаа. За ер нь зүгээр нийслэлийн энд бол олон юу тулгунтсан ер нь ийм асуудлууд бол нийслэлийн хэмжээнд бол ер нь энэ эмнэлгийн барилгын стандартын асуудал их хүнд байдаг. Одоо манай нийслэлийн эрүүл мэндийн байгууллагуудын 80% нь үндсэндээ насжилт өндөртэй болсон зориултын бус байранд олон жил үйл ажиллагаа явагдаад эхэлж байна. Эд үеэр бас зарим эмнэлгүүдийн ачаал нь өндөр байгаа. Зарим эмнэлгүүдийн ачаал бас одоо та бүгдийн мэдээгээр бол бас боломжийн юм шиг байна. Тэгэхээр яг энэ өвчлөлийн эд үеэр хүүхдүүдийг хэвтэж эмчлүүлэх хүүхдүүдийг бас одоо харьяал харгалзахгүйгээр эмчлэх тал дээр бас ажил зохион байгуулж ажиллавал бас зүгээр юм уу? Хүүхдийн өвчлөлт агаарын бохирдлын нөлөө хамгийн их байгааг тодтож байгаа. Энэ хүрээнд нийслэлийн ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын амралтын хуваарьт өөрчлөлт оруулан 6-аас 7-7 хоног амрах харуулсан. Гэвч энэ нь хүүхдүүд гэртээ байхдаа гэмтэж бэртэх, цоочлуулж үлдэх, гэмт хэрэг зөрчил холбогдох зэрэг эрсдлийг нэмэх вэ гэсэн болгоомжлол байгааг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчд тодтож байна. Энэ хүрээнд нийслэлийн боловсролын газар, нийслэлийн эрүүл мэндийн газар хамтран сурагчдын амралтын хуваарийг өөрчлөх нь ямар эрсдэлт хүргэх, өвчлөл үнэхээр буурч байгаа эсэхийг судалж хурлаар танилцуулах үүрэг өглөө. Энэ дээр анхаарч дараа дараагийнхаа үр дагаврыг эрг сөрөг нөлөөллүүдийн маш сайн тооцож шийдвэрээ гаргахгүй бол сургаар юм уу сэтгэлийн өөрлөөр 2-3 сар амраана гэж шийдвэр гаргацдаг. Тэрний араас ямар хэдийн засгийн хохирол, ямар их одоо айл гэрийн ажил амьдрал сүрч байгааг бол энд хэлж хэлж мэдэхгүй байгаа шүү. Энэ хүүхдийн амралтыг ингэж хичээлийн бүтцэд боловсролын хуулийг зөрчин байж тийм ээ хичээлийн бүтцэд өөрчлөлт оруулах энэ зүйлээ нийгмийн бодлого хороогоор ядаж оруулаач. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар биш юм а гэхэд нийгмийн бодлого хороогоор оруулаад эн чинь зөвхөн нийслэлийн сургууль цэцэрлэгүүдийн хичээлийн бүтцийг өөрчилж байгаа байхгүй юу? Тийм учраас манай нийслэлийн эрүүл мэндийн газар нийслэлийн иргэдийн хурал түүний одоо бүтцийн байгууллагууд саналаа оруулж ийж бид нар энэ асуудлыг бас эрүүл мэндийн яам, боловсролын яамда саналаа тавих ёстой шүү гэдгийг хэлмээр байна. Нийслэлийн төсвийн 3 хүрэхгүй хувийг эрүүл мэндийн салбарт тавьсан байна. Гэтэл гадны улсуудад 20 хүртэлх хувийг эрүүл мэндийн салбартаа зарцуулдаг жишээ бий. Боловсон хүчний болон техник технологийн дутагдал зэрэг нь тус салбарт хангалттай хэмжээний төсөв хуваарлагдгүйтэй холбоотой гэх шүүмжилдэгч нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчд хэлж байна.